Mongolian Property Awards. Барилга, үл хөдлөх хөрөнгийн салбарын дээд шагнал гардуулах ёслол. Энэхүү шагналд хүртсэндээ маш их баяртай байна. Хотын мөнгө төрхийг тодорхойлсон орон сууцны цогцолборууд, олон улсын түвшинд хүрсэн офис, худалдаа үйлчилгээний барилгууд, шилдгийг авсандаа маш их баяртай байна. Тогтвортой хөгжил, ногоон шийдлийг нэвтрүүлсэн бүтээн байгуулалтууд. Барилга бүтээн байгуулалт бол мөрөөдлийн биелэл, итгэлийн илэрхийлэл, ирээдүйн баталгаа. Mongolian Property Awards-ийн тайз, шилдэг баялаг бүтээгчдийн хөдөлмөрийн үр шим, өрсөлдөхүйц үнэ цэн, хамтын хүч, алсын харааны ялалт байдаг. Оны шилдгийг шалгаруулах Монголын барилгын салбарын дээд стандартыг тогтоож, ирээдүйн өсөлт дэвшлийг тодорхойлогч гол хүчин зүйлсийн тулгуур багануудын нэг болдог. Mongolian Property Awards 2025 шилдгийг алдаршуулж ирээдүйг тодорхойлно. Shangri-La Hotel, New York Hall, 2026 оны 2 дугаар сарын 5-нд 16 цагт.